За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, трафикийн нууцууд ээлж шинэ хичээлээ та бүхэнд өргөн барих гэж байна. За, энэ хичээл маань Russell Brunson-ы Traffic Secrets гэсэн ном дээр үндэслэн хийгдсэн байгаа. За, тэгээд дотроо гурван хэсэгтэй, нэгээс 7, нэг нь мөрөөдлийн үйлчлүүлэгчийн талаар байгаа. За, хоёрдугаарт нь бол сувгаа хэрхэн дүүргэх вэ гэдэг талаар, одоогор маш их өргөн хэрэглэгдэж байгаа дөрвөн том платформ болох Instagram, Facebook, Google, YouTube-ыг ашиглан, тийм ээ, өөрийнхөө одоо эндээс мөрөөдлийн үйлчлүүлэгчээ хэрхэн олж авах уу, яаж сувгаа дүүргэх үү, энэ талаар мэдээлэлүүд байгаа. За, тэгээд бусад өөр онлайн бизнесээ, одоо Russell маань онлайн бизнесийг 10 20 жил болж байгаа. Тэгээд өөрийнхөө одоо амжилттай явсан юунуудыг, өсөлтийн загваруудаа энд бас танилцуулсан байгаа. Тэгэхээр энэ хичээлээр бол зөвхөн тактик биш, та ямар ч платформ дээр, тийм ээ, эдгээр стратегиудыг ашиглаад ингээ бизнесээ өргөжүүлэх боломжтой юм байна. Тэгээ маш сонирхолтой, маш хэрэгтэй ийм хичээл байна. Тэгээд та бүхэн хичээлээ хөдөлж аваад бизнесээ өргөжүүлээрэй гэж та бүхэнд хүсэх байна. Баярлалаа.